За, hi guys. Бид өнөөдөр нөгөө морь Minecraft тоглох болно. Нэг хүн чинь нөгөө ингээд наад чинь нүгэлэх Minecraft нэгээс тий. Энэ Minecraft нь шинэчлэлт орсон байлээ. Та нар байхгүй би энэ Minecraft хэдэн жил тоглоод өчсөн ойлгосон. Тэгээд тэр шинэчлэлтийг би яаж хийх вэ? Үгүй. Redstone билүү авч иш. Юу redstone билүү авч иш. Энэ юм гэж байс байд юм уу? Аймар redstone юу болоод наа? Нэг учрыг мэдэх хүмүүс байвал комментээр бичээрэй. За. Хэдүүлээ нэрээ энэ Minecraft-ын мөн зорилго бол Wither болон Гуйтай тулалдах. Yes. Мэдээж луута луу болон Wither-тэй Warden Warden-тай тулна. Энэ юу гэхээр энэ бол зомби нүүр. Зомбинууд энэ доошоо орж урсаад тэнгүүд нь би доороос нь ингээд зөхнө. Тийм юм бол удаан бэлэн болоогүй байгаа. Энийг ингээд би солихоор шийдлээ. Үгүй бол сайн харагдахгүй маа. За, чи одоохондоо. Алгаач. Яг энийг гэхдээ би хэдэн жил тоглосон үнэн шүү. Яг яад гэр байхгүй аа гэхээр би гэрээсээ төөрчихсөн. Азгүй азгүй. Би л ойр хавиа шилжиж байгаа шинэ гэр мэр барьнаа. За, дөнгөж олсон redstone хийчихье. Энийг хийчихье. Энийг хийчихье. Энийг хийчихье. Гэж хараа. Би бамбаа нэр зүүхгүй зүүхгүй бол. Энд нэг ахгүй юм шиг. Яг би ийш орж үзсэн л дээ. Тэг би бол доторх нь бол ухаагүй байгаа. Чин би аялж аялсаар ирсэн болохоор миний харин тэр үед торч дуусчихсан байсан. За байж хараа. Аа. Яа би аа ингээд тэгэхээр манай моор ирчтэй. Тийм. За. Аа. Тэр манай морон дуугж байгааг сонссон уу? Яг би жинхэнэ нэр хэлэх үү? Би Виона гэдэг. За. Тэр хэлээдсэн гүн рүү одоо орох уу да? Гүн хэсэг рүү. За. Хүн хэсэгт юу ч байхгүй юм шиг дээ. Явж явах чамд бараг бүх хоолоо идэж дуусчихсан болохоор өчөж өглөө өсөж.. Би чамд ориг нүдийн батлах нэг зүйл байгаа шүү. Зүйлээд над үхрийн арьс болон лас болсон аалзны тор хэрэгтэй. Тийм болохоор хэдүүлээ энүүгээр үхэр хайгаад арьсыг нь аваад шөнө болонгуут аалз хайгаад аалзны тор нь авна. Энүүгээр жоох явж байгаад юу яах вэ? Хоньууд газар ш. Үхэр ер нь энэ хавиар яг байна уу? Гэрлэхүү чинээр юм шанаж идэхгүй бол би өлсөж үхлээ. Ви ширээн дээрээс буугаарай. Би усанаас болоод гүйж чадахаа байчихлаа. Ви ширээн дээрээс буугаарай. Үгүй доор биш дээрээс. Өлсөж үхлээ. Энэ яаж яах нүцний тоглоом болохоор арай өөр байж магадгүй манайхаа. Манайхаа өөр байж магадгүй шүү манайхаа. Тийм болохоор би 3D мод ороод юу ялаа зөө. 3D мод орохоос өөр арга байсангүй шүү манайхаа. Ардаа энэ нэмэгдсэн. Ийм цүнхтэй бол ориг мангар үсттэй. Бас дээрэс нь дахиад нэг нэлээ олон зүйлүүд шинэчлэгдсэн. Энэ байна. Иймэрхүү зүйлэл байвал юу үсттэй. Ориг мангар үсттэй. Энэ юу л амар. Тэр энэ цүнхнээс нэгийг авчаал буцаад survival мод руу одоо оръё доо. Өсөж өглөө штэ. Жилийн дараа би өөрийнхөө царайг харуулнаа. Тэр тэгээ намайг шоолохгүй гэж амлаж гин үү? Эсвэл би өмнөх бичлэгэн дээр царайг харуулсан билүү? Хүчлүү. Мартчихжээ. Яах нь бүр аймар мартамхай хүн болохоор би. Энэ хавиар нохой байгаа болов. Ээ, ясаа ийшээ гэж. Юу яанаас хэзээ авсан билээ? Авсан билүү? Ер нь чи yes одоо ийшээ нуугдаад зомбинуудыг хүлээнэ. За за. Зомбинууд гарч иртэл би зүгээр нэг газар нуугдчих юм уу? Одоо би энэ модонд нуугдчих. Энэ гарцсан бүгдийг бүхэл ингэж нуугдаж байгаад зомбинуудыг дайрангуут нь орж байгаад левелийг авнаа. За за энд одоо ирээд. Видео нэг зомби ирсэн шүү. Хүчээр ороод ирсэн. Йоо, хүчээр ороод ирсэн чи мэдчихсэн үү? Ийшээ бас өөр зомби орсон байх даа. Ой, тийм биш. Одоохондоо ийшээ энэ дотор нуугдсан зөв юм байна. Тэгээ багцсан. Үнэн хазгүй шүү. Ха ха ха. Зовсон зам дэв рүү давхаас. Бас Minecraft зүтэн тоглох удсан биш. Биш дээ. Оцоо сонирхол. Өнгөц.